Сайн байцгаана уу? Алхамаар подкастын маань өнөөдрийн дугаар эхэлж байна. Өнөөдөр бас нэгэн хүнд зочныг урьж оролцуулж байна. Юуны төрөнд зочин маань манай сонсогч нарт өөрийгөө товч танилцуулахгүй юу? За сонсож байгаа бүх хүмүүст яг одоо энэ цаг мөчийн мэндийг хүргье. Намайг Инх Цэцэг гэдэг утга зохиол судлаач мэргэжлэр төгссөн одоо редакторын ажилд итгэе юм байна. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр битээр бас редакторын талаар ярилцсан. Тэгээд бас нэмэлтээр хэд хэдэн зүйлсийн талаараас подкастынхаа дундуур бас ярилцах байгаа. Тэгээд хамгийн эхлээд зөвхөн чөлөөт асуултаар эхлэе гэж бодож байна. Ойрын сонь сайхан юу байна? Ойрын сонь сайхан зуны удирлыг өнгөрүүллээ гэж 100 сайхан амарлаа өдөө явлаа. Ойрын сонь сайхан гэвэл усны гудамж манай сайт усны гудамж дээр л хийж байгаа юмнууд байна да. Тийм. За. Дараал тэгээд. Ер нь яг өөрийгөө редактор гэж тодорхойлоход одоо яг юу хэлдэг вэ? Бусдад ойлгуулах юм бол одоо редактор гэж яг юу вэ? Юу хийдэг хүн бэ гэдгийг яг ойлгуулад өгөөч. Тэхөө. За тийм. Редактор гэхэр хүмүүс ер нь мэдгүй юм байлээ. Би нэг сүүлд имлэг ороод тэгээд нөгөө ажил мэргэжил асуудаг баггүй асуулган дээр нь одоо хийж байгаа ажил мэргэжил гэдэг. Тэнгүүлж би редактор гэд хэлсэн чинь дараа нь нөгөө эрүүл мэндийн төвчрээ гэсэн чинь оператор гэвчихсэн. Байсан. Хүмүүсийн ойлголт бол ерөөсөө нэг тийм оператор хавцаа нэг ямар ч лсэн нэг юм техник технологи юм шиг байна гэж ойлгох юм шүү. Даахад ороод хийдэг байхтай хэрнэ. Ер нь бол хүмүүс нэг сайн мэддэггүй. Тэгээд угаасаа би нөгөө нэг төгсчөөд шууд редактороор ажилласан. Тэгээд одоо чинь бараг 4 жил ажиллаж байгаа юм байна. Тэгээд телевизэд хэвлэлийн газар ямар ч лээс редактор мэргэжлэр ажиллаж байгаа хгүй. Тэгээд энэ мэргэжлэр ажиллаж байгаа хүмүүс нэгдүгээр шалтгаан нь энэ мэргэжлэр ажиллаж байгаа хүмүүс өөрсдөө амар даруухан байдаг юм байна лээ. Тэгээд би ийм ажил хийдэг. Энэ ийм одоо нэг юмд ч юм уу эсвэл ийм ач тустай үр нөлөөтэй гэж ерөөсөө нэг хэлдэггүй зүгээр л чимээгүй урт ажиллаа хийгээл явчихдаг тийм хүмүүс байдаг хөвчлэн. Би ч гэсэн яг тэдний шиг тэгэл ажиллаа хийгээл явж. Яг танилцуулах юм бол одоо би одоо яг өөрөө нөгөө ном дээр ажиллаж байгаа учраас яг ном хэвлэх процесс донд ажилладаг хүн гэж хэлэх юм уу. Тэр нь болохоор одоо хэвлэлийн газрууд ямар нэг гадаад зохиолын уран зохиолагч юм эсвэл баримтат бүтээлийг эрхийг аваад тэгээд орчуулагчийг бол хүмүүс сайн мэддэг те. Орчуулагчийг ер нь манай салбарт нэлээд юм хүндэлдэг. Орчуулагч нар айгүй нүүр хүндтэй байдаг. Тэнгүүд орчуулагчийн дараагаар тэр текст одоо тэр ном бүтээлийг хянаж яг хэвлэхэд бэлэн болгодог гар дээр авч хэвлэхэд бэлэн болгодог тэр хүмүүсийг хэлж байгаа гэх юм уу. Тэгээд редакторын ер нь өөрөг бол маш том. Ер нь л миний бодлоор амар тийм мундаг юм хийдэг хүмүүс юм шиг надад санагдахгүй. Эргэн тойрныхоо хүмүүсийг харахаар тийм тэгээ амар ур чадвартай байх шаардлагатай. Яагаад гэвэл хүний ингээд мдээгүй гаргацсан алдааг мэдээд засаж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Алдаа засаж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр нэлээд юм мундаг хүмүүс гэдэг шиг харагддаг шүү дээ. Хүмүүсийг эргэн тойрныхны редакторуудыг харахаар тэгээ тийм чадвартай байж ижил редактор хийдэг. Тэгэхээс бол нэг тийм хар ажил ч юм уу хүмүүс бөөст өгөх гэж ярьдаг шүү дээ. Номны хойноос тийм юм хийдэг тийм ажилтан гэхээсээ илүү миний бодлоор хариуцлагатай тийм хүмүүс хэл харагддаг. Тэгтээ тэгсээр нэсээ бүгдээрээ амар ер нь дараахан тэгээл чимээгүй юм аягаал хийдэг тийм хүмүүс идэх хаа. Бахаач. Тэг бол энэ оюутан байхаас нь баашиг цаашаа ярих юм бол 10 жил байхаас нь мэдхийн хувьд бол бас өөрөө их дараахан тийм ээ хэцгээ. Тэгээс маш сайн илтгэх гэж. Нэг илтгэл дээр энэ дээр гараад ирэхээр өөр болчдөг. Тэгэхээр бол яг хөө зүгээр сонирхолтой байдлаас ингээд темперамент гэж ярьдаг шүү дээ тий. Introvert уу? Introvert introvert гэдэг мат.
Ажилласан редактор болохоор хүн байна. гэдэг л. Ер нь бол редактор гэхээр хүмүүс сайн мэддэггүй нэ. Үнэн ер нь захын хүмүүсээс асуух нь бол юу хийдэг хүн бэ гэвэл ер нь хэвлэлийн байгууллагын хүн байх гэдэг нь бол ер нь бол хүмүүс гадарлаад байдаг байх. Тэр нь хянах тохиолдолч тийм ээ. Гэдэг талаар бол ерөөс нь нэг тийм чухал сайн ойлголт байдаггүй. Яг түрүүний чиний хэлсэнчлэн танаас салбарын хүмүүс бол ер нь их дараахан. Би редактор хүмүүс ер нь рил мил хийгээд өөртөөхөө ажлыг нэг танилцуулаад явжсэн рил нэг санахгүй. Контент. Тийм шиг надад ажиглагдсан. Энийг гардаггүй. Тэгэхээр ер нь тийм учраас ер нь хүмүүс яг тэгдэг байж магадгүй. Дараагийн асуулт редактор хүний хамгийн чухал ур чадвар нь юу юм бэ? Хамгийн чухал ур чадвар. Би болохоор зүгээр одоо нөгөө дунд нь ажиллаж байгаа болохоор надад бол ингэж санагдчихна. Би тэгтээ бүр амар мундаг редактор биш. Наваг ер нь хүмүүс яг хэвлэлийн салбарт асуул мэдэхгүй бас. Би залуу тийм дөнгөж одоо ажилтайгаа дудаг байгаа тийм хүн шүү дээ. Тэгээд тэгтээ миний нэг ойлгож авсан юм нь болохоор эхлээд ямарчласан редакторынд Монголын мэдлэг чадвар нэгдүгээрт хамгийн нэгдүгээрт монгол хэлний чадвар зайлшгүй байх хэрэгтэй. Байх шаардлагатай. Тэгээд тэнгүүт яг хэл шинжил талаас ч юм уу яг монгол хэлний асуудлууд өөрөө амар их байдаг. Одоо дүрмэн дээр хүмүүс ингээд маргадаг зөндөө олон дүрмүүд байгаа. Тэгээ шийдэгдээгүй ч юм уу. Одоо жишээл гадаад үгийг галагчлах, өсгчлэх дүрм дээр ингээд шийдэгдээгүй. Угаасаа тийм журам байхгүй гэдэг ч юм уу. Зөндөө олон ингээд асуудлууд байдаг. Тэнгүүд тэр болгоныг ингээд шийдэх гэж оролдож үзээд ирж хайгаад судлаад явж идэг тийм хүмүүс юм шиг. Тийм хүмүүс бахаа. Яг дор бүрнээ одоо яг би хэвлэлийн газар одоо нэлийн том хэвлэлийн газар Монголын марг хамгийн том хэвлэлийн газар ажиллаж исэн. Тэгвэл тэнд болохоор юу явагдав гэхээр тэнд бараг л хэлний байгууллага одоо хэл шинжилгээний хэл зохиолын хүрээлэн ч юм уу хэлний байгууллагаас илүү яг бодит практик дээр үг дээр текст дээр ингээд хүмүүс хэрэглэх уншигч хэрэглэх тэр үгстэй харилцаж идэг учраас хамаагүй юм баг хэлний одоо нэг юм лаборатори шиг надад санагдав. Лаборатори шиг энэ одоо нөхцөл байдалд энэ найруулгад эсвэл энэ одоо хам орчинд энэ сэдвт энэ үгийг ингэж ашиглана гэдэг тэр жишгийг тогтоож идэг тийм газар юм шиг надад санагдахгүй. Тийм болохоор амар их юм судлаад хайгаад ингээд бүр ингээд сүултээ ингээд толгоо эгтэл ингээд нэг асуудал дээр зүгээр л нэг үг сонголтын асуудал дээр гэхэд толгоо эгтэл ингээд уншаал тэр өдрийн цагийн зүгээр бид ингээд ном уншдаг юм шиг ингээд уншихгүй нэг асуудал тулгараад энийг яаж хэлэх вэ гэдэг ингээд хайгаад ингээд уншаал ингээд байждаг юм. Тийм онцлог. Тэгэхээр би яг юу гэж тодорхойлох вэ гэхээр судалдаг, хайдаг тийм хүмүүс тий. Арга судлаач шиг. Гэсэн үг тий. Бас судлаачтайгаа ч гэсэндээ холбоотой ажилладаг. Тэгээд ер нь л яг аргалгаа хайгаал. Тэгээд хайгаал явж идэг. Хайгаал бичдэг. Тэгэхээр ер нь яг ном дээр нь авчил та. Ном гэх юм бол хүмүүс илүү ойр буух болов гэж бодож байна. Ном ер нь ямар үе шаттай бүтээв. За ном редактор хоёр яаж холбогдох вэ гэдэг талаар нэг дэлгэрэнгүй мэдээлэл өгч төгөө. За жишээлбэл би Космос гэдэг одоо хамгийн олон нийтэд нээлттэй хүмүүс мэдчихэж магадгүй ном хэмээл Космос одоо ажиллаж байгаа ном бол мэдээж нууцлана. Космос гэдэг ном дээр ажиллаж исэн. Өнгөрсөн оны 12 сард нээлттэйсэн юм ном. Монсод хэвлэлийн газраас гарсан. Тэрэн дээр яг процесс нь бол эхлээд одоо гадаад номыг орчуулах дээр бол эхлээд хамгийн түрүүнд ихээ авах хэрэгтэй. Одоо тухайн тэр ихийг эзэмшигч талтай холоо бариад ихийг энд ингээд орчуулагч гаргаж болох уу гэсэн хүсэлт орчуулад тэгээд хэвлж бодолтойж борлуулж болох гэсэн хүсэлт. За ихээ авсны дараа хэвлэлийн газар орчуулагчтай холбогдно. Тэгээд орчуулагч орчуулна.
Ааха. За тэгээ орчуулсны дараагаар редакторын ажил явагдана. Гэхдээ редакторын ажил нэг яваад дуусчдаг тийм ажил биш. Хэрвээ анзаарсан бол редактор гэдэг одоо номын хамгийн өмнөх хэсэгтээ нь орчуулагч гингүүтэй хөвчлэн нэг те эсвэл нэгээс хоёр түүнээс дээш хүний нэр байдаг бол редакторууд гэсэн нэрэн дээр дандаа ингээ 3 4 эсвэл 5 6 гэдэг ч юм уу зөндөө олон хүний нэр байдаг байхгүй. Тэгэхээр тэдгээр тус хүн бүр өөр гүйцэтгэдэг гэсэн. Хамгийн нэгдүгээр орчуулгын редактор явна. Орчуулга одоо алдаа мадаггүй зөв явагдсан байна уу гэдгийг хянах нэг редактор юм байна гэсэн. За тэгээд түүний дараа нь бол монгол хэлний редактор явна. Орчуулга ямарчласан алдаа мадаггүй болоод дуусчихлаа гэж үзэхэд тэр текст яг монгол хүн ойлгоход те хэлний одоо бүрэн төгс байдал алдагдахгүйгээр уншигчид хүрэх ёстой, монгол хүнд хүрэх ёстой. Тийм болохоор яг монгол хэлний редактор ажиллана. За тэрний монгол хэлний редактор бас хэдэн ч хүн байж болно. 2 3 ч хүн байж болно. Тэрний дараа техник редактор явах ёстой. Тэр нь болохоор яг одоо арай техникэл талдаа ном хэвлэгдээд гарсан байлаа гэж бодоход зай аваагүй 2 үнэлсэн байх юм шүү байх үедээ ч юм уу тийм техник алдаа гарсан байна уу үгүй юу гэдгийг хянана. Тэгээ хамгийн сүүлд нь дахиад нэг редактор явах хэрэгтэй. Тэр редактор нь одоо бүх процесс дунд алдаа гарч өгдгийг шалгадаг гэсэн. Тэгээд ерөнхийдөө хариуцлагатай редактор гэж нэрлэдэг гэсэн. Одоо харин өөр бол явж байгаа юм билээ. Яг хариуцдаг яг хамгийн ерөнхий тамир редакторын. Тийм. Нэг ном бүтгэхэд ийм олон гэд процесс цаана бас ийм хүч хөдөлмөр бол ордгийм байна. Тэгээд ер нь бол сонсогч манд бас ингэж асуухасаа гэж хүсэж байгаа. Хэрвээ гандагдах гэдэг хүн би хувь ямар нэгэн байдлаар байгуулга байхгүй тий. Тэгээ өөр ингээд ном зохиоё, ном ингээд бичиж гэж бодъё л доо. Тэгвэл би юу хаана хандах хэвтэй ингээд номоо биччихэд хинт хандах хэвтэй юм тий. Номоо бичээд хэвлэлийн газар холбогдно. Ааха. Тэд нар нь болохоор ингээд редакторуудтайгаа холбогдчих уу тий. Тийм. Гадаад ном байсан ч Монгол одоо өөрөө зохиосон ном байсан ч хичнээн мундаг лаг зохиолч ч юм уу хичнээн мундаг том редактор өөрөө ном бичсэн ч тэр ном редакторын гараар орох л хэвтэй. Ааха. Тийм болохоор заавал редакторын ажилбар ороод тэгээд хэвлэлийн газартай холбогдно. Тэгээд хэвлэлийн газар нь хэвлэлийн үйлдвэртэй байвал үйлдвэрт нь яг бэлэн болсон текст өгөх замаар тэгээд цаашаа явах та. Тэгээс өөрөө яг ном үзэж байгаа болохоор сайн мэдгүй л зүгээр номын яг хүмүүс нэг тийм чиглүүлэг нэг зураг бол гаргаад өглөө шүү дээ тий. Ямар ч гэсэн та ном бичих юм бол хэвлэлийн газартай холбогдоо гэд тий. Энэ бол энэ мэдлэг байхад бол хангалттай. Их цэцгийн хувьд хайрын 44 гэдэг ном уншижсэн үү? Үгүй. Уншаагүй байна. Миний санджаагаар тэр хайрын 44-ийн гэдэг номын гол дүрийн эмхтэй редактор байдаг шиг санагдаад байгаа. Тийм үү. Редактор тэгээд өөрөө тэр нөгөө ном хянан тохиолдуулдаг, ном уншдаг, хэвлэлийн компанид ажилладаг. Тэгээд яг тэр бүтээл рүүгээ ингэж ороод тэр бүтээлийнхаа зохиогчтой холбогдоод ингээ романс үүсэж байгаа нэг ийм төрлийн зохиол байдаг. Би буруу санаагүй бол тэр юм редактор гэдэг тий. Тэгээд энэ номыг бас уншсан болов уу гэдээ бас сая нөгөө юм ярьж байхдаа бас бодоод байна. Энэ талаар бас редакторын талаар бас мэддэгдэхүүн би авсан шүү. Энэ номыг уншаад бас тодорхой хэмжээгээр санагдчихж байна. За сүүлийн үед усны гудамж гэдэг нэг би яг сайт юм болоо санаачлаг юм болоо альсвал хэдэн залуучууд ингээ үүсгэн байгуулж байгаа компани болоо гэж би бодсон. Гэхдээ аюул тийм бүтээлч зүйлсийг хийгээд байсан. Тэгээд зураг авал ер нь контентын хувьд айгүй надад таалдсан. Тэгээд энэ талаар бүр илүү асууя гэж бодоод цэцгээсээ бүр асууя гэж орлоо. Усны гудамжны талаар аюу гоё дэлгэрэнгүй мэдээлэлж өгч төхөө. За. Яа усны гудамжны хадгалах хэрэгтэй. Усны гудамж бол уран зохиолын сайт. За. Яг сайтын хэвлэл нийтлэг одоо нийтлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг ийм компани байгуулдаг гэсэн. Тэгээд яг дотроо бол яг уран зохиолын чиглэлээр гэдэг ийм юутай чиглэлтэй. Тэгээд уран зохиолтой холбоотой одоо бүхий л нийтлэл, орчуулга, мэдээ, шүлэг өгүүлэг, тууж, яруу найраг гэд
янз янзын зүйл нийтэлдэг ийм сайт. Тэгээд Оо за. найзуудтайгаа хамт ажиллаж байгаа. Аа за. Ер нь бол Тийм. найзууд талаар ийм нэгдсэн сайт байсан юм уу өмнө нь? Юуны талаар? Одоо ингээл уран зохиол, яруу найргийг тэр чигээр эхлэхээр ингэж хүмүүс мэдээлэл авч яадаг ийм сайт юм байсан юм уу? Өмнө нь Тийм сайт байгаагүй. байгааг. Байсан юм бол би мэдгүй юм. Одоо жишээл би өөрөө хэрэглэгчийн зүгээс үзэх юм бол өөрийнхөө хайртай одоо мэржлийн дагуу ч юм уу өөрийнхөө дуртай сэтгэлийн тухай унших надад хэрэгцээ маш байгаа. Их байгаа. Гэтэл ингээд монгол хэл дээр ойлгохтой мэдээлэл интернет байдгүй ч юм уу. Тийм. Ойрхон хүртээдэх тийм юм байхгүйсэн байхгүй юу? Байхгүй гэж бодож байна. Тийм айгүй гоё санагдсан. Тийм. Баярлалаа. Тэгээд гасаа нэг яг нэг тухайн нэг салбар хөгжих яг гол хөшүүрэг нь тэр салбарын доторх мэдээллүүд хэр одоо сайн уншиж байгаагаар ингээд нэг хөшүүрэг нь бол шинжигддэг шүү дээ. Тэгээд яг Монголд орон зохиол хөгжиж гэдэг ч юм эсвэл уран зохиолын талаар уран зохиолын боловсролтой талуус нэмэгдээ гэж бодох юм бол тэр тухайн мэдээлэл ингэж байнга тасралтгүй урсч идэг ямар нэг урсгал хэрэгтэй байсан. Тэгээд найзуудтайгаа манай Сумья гэдэг найз маань санаачлаад за. Одоо манай сайтыг эхлэгч бид хэд яг утгал Мойсын утга цол судлалын анги төгсөн яг утга цол судлаач юм мэрэгчлээ хүмүүс ажиллаж байгаа. Яг мэрэгчлээ. Тийм. Би харсан хэд харсан. Гэхдээ яг бүр ингээ гүн рүү н ороод ингээ судалж үзээгүүл те. Энэ бол залуучуудын гаргаж ирж байгаа шинэлэг санаачлагыг хараад ингээд яваад идэг яг юу юм болоо гэд. Тэгээ одоогийн байдлаар бол айгүй гоё санаачлаг гэж харж байна. Тэгэж хэд хэдэн контентын үзсэн таалагдсан. Хэр их дата мэдээлэл одоо цогсон байна. Одоогийн байдлаар энэ сайтанд нь. За юу тэр тухай өөрийг нарийн тодорхой харах мөртлөө одоо өөрөө хараад байгаа юм. Тэгээд манай сайтын бас нэг юм гол концепц нь бичээчийн хөгжих талбар гэдэг юм юу тахгүй. Уулантай. Хөгжих талбар нь байна гэсэн ийм зорилготой юм. Тэгээд уншиж байгаа, орон зохиол сонирхож байгаа, бичих гэж байгаа залуу хүүхдүүдэд хань төшиг болох ийм зорилготой. Үнэхээр гоё зөв. Тэгээд баярлалаа. Тэгээ тэгээ энэ дэр бас хэлэхгүй бол болохгүй нэг юм нь бид хэд нөгөө шууд бичиж байгаа одоо дөнгөж бичиж байгаа залуучуудтай шууд харилцдаг юм гэх юм. Тэр нь болохоор ийм залуучуудаас тийм бичвэрийг хүлээж авдаг. Тэгээ сайт дээрээ нийтлэнэ. Оо за. Нийтлэх боломжтой. За тэхийн тулд яах вэ гэхээр одоо бид эцэг дандаа редакторууд яаж байгаа байхгүй юу? Ажиллаж байгаа байхгүй юу? Редакторын юм ажил ажиллаж. Тэгээд залуучуудын бичвэрийг хүлээж анх удаа бичиж байгаа ч юм эсвэл бичих хүс сонирхолтой хүмүүсийн бичвэрийг хүлээж аваад тэгээд санал зөвлөгөө тасрын санал өгнө. Тэгээ буцаагаад одоо мэйлээр явуулангууд буцаагаад мэйлээр энэ зүйл дээр нь одоо агуулга нь юм байна, үг сонголт нь юм байна, найруулга нь юм байна тий гэдэг ийм зөвлөгөө санал өгнө. Тэгээд буцаад нөгөө бичээж маань дахиад засаа явуулна. Дахиад засах нь бол дахиад засрын санал зөвлөгөө өгнө. Тэгээ хамгийн сүүлд нь сайтаа нийтлэнэ. Тийм. Хүмүүст яг энэ процессыг хэлэхээр нөгөө та ингээ амар өнгөө ажил хийгээд наа гэдэг ч юм. Уг нь бол нөгөө мөнгө авах хэрэгтэй шүү дээ. Цалин авах хэрэгтэй шүү дээ. Тийм байхгүй. Угаасаа бид тэдний зорилго нь анханаас л бичээчдэд төшиг болох гэсэн юм зорилготой байсан. Тэгээд хэрвээ ингээд сайн бичвэр манай сайт дээр сайт руу явуулаад сайт дээр нийтлэгдэх юм бол бидэд редакцийн сонголт гэдэг болондоо бичвэрийг оруулаад тэгээд мөнгө өгнө. Оо за. Тийм. Бичиж байгаа хүмүүсийг одоо дэмжиж байгаа л гэсэн. Яагаад одоо энэ бүх процесс явж ийнэ гэхээр бид хэд өөрсдөө оюутан байхдаа ч юм уу ингээд юм бичдэг, нийтлэл ч юм уу жүжиг үзээж шуун бичдэг. Тэнгүүд тэрийг нийтлэх газар нь мэдээний сайт ч юм уу гадуур байдаг сайт байж болох хэдиж нийтлэгдлээ хэд тэгэл ингээд тухайн үедээ нийтлэгдчихэд өөр бусад олон мэдээллүүдээр ингээд дарагдаад өнгөртөх ч юм уу. Үндэ яг бичснээ ингэж нийтлэх ямар ч орон зай байхгүйсэн. Тийм болохоор тэр орон зайд бид нар өөрсдөө байж өгөх юм зорилготой. Тийм манай тийм
Импресент. За тэгээ манай усны гудамж сайтын юм юунууд байгаа. Би яг категориор нь танилцуулъя. Редакцийн сонголт гэдэг юм болон байгаа. Энийг сая ярьчлаа. За тэгээ бичгүүн тухай гэсэн хэсэг байгаа. Энд дээр яг нөгөө нэг бичгүйд хэрэгтэй онол зөвлөгөө эсвэл бичих байгаа хүмүүст хэрэгтэй нийтлүүд ордог. За тэгээд бичвэр онцлогоо гэдээ бас манай контент гэдэг. Тэр нь болохоор яг нэг одоо байгаа өгөөдлөг ч юм уу гарцсан байгаа номнууд дээр редакторууд хоорондоо анализ хийж ярилцдаг. Энэ сайн бүтээл үү, үгүй юу гэдгийг. Тийм видео контент манай YouTube суваг дээр ордог. За тэгэл кино, ярилцлага, блог, орчуулга, өгөөдлөг, шүлэг гэдэг юм категориуд байна. Тэгээд бас миний нэг хайртай хэсэг нь бичээчийн дасгал гэдэг хэсэг. Тэр нь болохоор өдөр болгон бичээчдийг мотивацчлуулах зорилготой гацалтаас ч юм уу гацалт гэдэг нэмтэй талгардаг шүү дээ. Бичих байгаа хүмүүс. Тэр үед нь яасан тэр үед нь шийдлэх зорилготой бичээчийн дасгал гэдэг хэсэг ордог. Тэрнээ зүгээр сайт бүтээсэн байж тээ та нар чинь. Залуучуудын соён гэгээрэлд жинхэнэ бодит хувь нэмэр оруулж болох үс ийм гайхалтай сайтыг бүтээсэн байна. Бас үнэхээр баяр хүргэмээр байна. Баярлалаа. Ямар гоё баярлалаа. Чод барыг бахархаж байна. Яг гэвэл яг Монгол ер нь ирээдүйн залуучуудад яг иймэрхүү хэмжээний яг соён гэгэрэл гэдэг зүйлчийг жинхэнэ утгаараа энэ зүйл болж байгаа. Тэгээд бас өөрсдөө бодит бэрхшээлийг боломж олгоод гаргаж ирсэн байна. Альберт Эйнштейн хэлсэн үг гэдэг шүү дээ. Бэрхшээлийн дунд боломж гэдэг. Яг үүнийг бодиттой хэрэгжүүлсэн юм шиг санагдлаа. Тэгээд шууд подкаста дуусаад сайт руу орж очилмор санагдлаа. Тэгээрээ зочлоод үзээрэй. Амар сонирхолтой байдаг шүү. Ахыганууд болохоор бас бичдэг. Аха. Тэгээ ер нь оролтон те кино шүүмж бас бичдэг. Нөө за. Тэгээд яг өөрөө л ингээд гаднаас орчуулгын хүмүүсийг YouTube-аар тэр ингээд зохиолчтой хүмүүсийг уншаад ингээд үзээд блогоор ингээд зочлоод л ер нь өөрөө л дадлагжаал ингээд үзээд байгаа болохоос яг бас тийм хамтардаг аль эсвэл ингээд дэмждэг ийм гоё сайт гараад ирсэн гэж ахын мтэггүй л явлаа л да. Усны гудамж гэдгийг би ингээд зохиолчд хоорондоо ингээд уулздаг эмт зохион байгуулдаг газар юм болов уу гэж ерөнхийдөө бол анхны ойлголтоор харж байсан. Бүх зүйлс манай сайтад байна тийм. Ааха тийш үү. Би тэг 11 сараас хойш өнгөрсөн оны 11 сараас хойш тасралтгүй ямар ч лсэн тасарчихгүй үйл ажиллагаа явуулж байгаа. Явуулсаар байна. Тийм байна. Гайхалтай. За бас удахгүй бас очиж илүү гоё ингээд бодит ярилцлагыг бас өрнүүлэхийг хүсэж байна. Контент хийгээд ч юм уу те. Манайд сонирхолтой хүмүүс би усны гудамжныхан өөрөөсөө бас амар ондог. Би найзуудаараа амар бахархдаг шүү хүмүүс ихтаа. Амар яагаад ай. Ихэр бас байна уу? Тий, манай ихэр байгаа. Яг бид дундаа ганц яг өөр салбарын өөр мэргэжилтэй хүн манай ихэр. Тэгээд мөс эдийн засгаар төгссөн шүү дээ. Тэгээд яг нөгөө санхүү талаас нь баддаг. За. Болж штэ. Тэгээ бас бичиж. Бас редактор юм. Бичвэрч нь мундаг юм аа. Тэгээ маа танд. Их цэцгээс дараагийн асуулт. За буцаад редактор руу орж байгаа юм л та. Гинэ. Редакторын ажилласаа ер нь хамгийн их тийм бахархах мөч нь яг ямар үед өгдөг вэ? Яагаад ямар үед илүү их ингэж бахархах мэдрэмж төрдөг вэ? Тэ? Яг тэр мөч нь тэр момент нь бол юу штэ. Яг ном хэвлэгдэж гарна штэ. Тэгээд хамгийн уртлын нөгөө хэвлэлийн хамгийн ихний хуудсан дээр нь яг миний нэр байгаа харахад бүрэн гоё санагдав штэ. Тэр бол хамгийн гоё бахархах мөч санагддаг тийм. Эсэргээр тэгвэл хамгийн редакторууд бол хамгийн хүнд мэдрэмж юу гэдэг? Маш гоё зохиолыг
бараг сэтгэл өвдмөр хэцүү орчуулсан байдаг. Гэтэ ингээд угаасаа юу юм чинь ажил нь болохоор хамгийн сайнаар бараг өөрөө ихнээс нь орчуулад ч хамаагүй тэр бүтээлээр ажил дуусгадаг байхгүй. Гэтэ ингээд амар цаг хугацаа ордог. Бараг өөрөө орчуулсан нь бол хамаагүй хурдан байх байсан юм шиг тийм ажлууд зөндөө ирдэг. Бараг зовлон гэж юм бол би ингээд хамаагүй үнэ яриад шиг. Зүгээр подкаст ингэж гоё үннээ хэлээд гоё ингээд өөрийнхөө сэтгэлийг уудалдаг байхгүй. Ер нь энэ мэрэгч даваа тал бас хүнд бэрхшээлтэй талын ч гэсэн хүмүүс гоё ойлгож авах нь миний подкастны бас нэг хэсэг байгаа. Тийм болохоор ингэж асуугаад байгаа шүү. Харин яг үнэ хэлэх юм бол тийм тохиолдлууд гардаг. Тэгээд зөвхөн надад ч бүх редакторт надад харин ч төөхөн байсан. Би угаасаа тийм олон жилийн туршлага гэдэг нь байхгүй ч бас. Тэгэхээр бүх редакторууд тийм тохиолдол гардаг. Тэрний ард ингээд хүмүүс редакторууд гардаг. Тэр номоо яг одоо хайрлаад нэг үг бүр одоо яах вэ ингээ явуулчих гэдэг тийм тэгж бодох их угаасаа байхгүй шүү дээ. Нэг үг болгон дээр, тасал болгон дээр, цэг зураас болгон дээр, эсвэл фонт болгон дээр ч юм уу. Налуу байх уу, ямар байх уу, кавишг тавих зүг билүүгүй л энэ дээр татдаг л томоор хэлүүлөө гэл тийм. Бүх одоо нарийн ширийн асуудлыг харж одоо тэр зохиолыг бичвэрийг хамгийн байж болох хамгийн одоо төгсөлбөрөөр нь гаргахыг хичээдэг хамгийн эцсийн нөгөө дамжлагын хүмүүс учраас тийм хүмүүс байдаг. Яг тэр үг бүрийг, текст бүрийг ингэж халамжлаад арчилж байгаа юм шиг. Тийм. Тийм нэг үзэгдэл гэдэг юм лээ. Ер нь миний подкастт санаатай ч юм уу, санамсаргүй ч юм уу, элтэг хурлын мэтгэлцээний суйртай хүмүүс ер нь илүү орж ирээд байгаа. Ингээд өргөдөж орж ирээд байгаа. Би бол нэг ингээд мэрэгжлийн онцлогуудыг хамаарч очтой өрөөд байгаа шүү дээ. Илүү ингээд тухайн мэрэгжлийг таниулахын тулд гэтэл яг цаад суурь гэх юм уу те мэтгэлцэнтэй холбогдчихсан ч юм уу хүмүүс байгаад байдаг. Тэгээд яг энийхээ тухайд тийм чөлөөт асуулт асуух гэдэг юм. Ер нь илтгэх ур чадвар, мэтгэлцэх ур чадвар, таны ертөнцийг үзэх үзэлд яг одоогийн ажил мэргэжилт чинь ямар дэмжлэг аль эсвэл ямар өр нөлөө үзүүлдэг вэ гэдэг асуулт асуух. Хамгийн харавдугаар ангида яг илтгэх хурлын клуб, төвчний клубд явж эхэлсэн. Тэгтээ яг тийм клубын хүүхдүүд дундаа, клубын сурагчид дундаа ч юм ерөөсөө хизээж тийм хамгийн мундаг нь бол байгаагүй. Тэгтээ дуртай байсан, дурлсан. Тэгээд явсаар байсан 11, 12, 1, 2, 3, 4 дугаар курстэй ч гэсэндээ явсаар байсан. Тэгээд угаасаа миний амьдралын нэг хэсэг нь болж үлдсэн. Одоо илтгэх хурлын мэтгэлцээний ачаар би зөндөө олон гоё хүмүүстэй танилцсан. Клубд ясныхаа ачаар тэгээд илтгэх гэж байгаа. Илтгэх гэдэг нь бас нэг бичгтэй илтгэх, өөрийгөө илэрхийлэх, илтгэх, бичих дуртай бичих гэдэг зүйлтэй бас холбогддог байсан. Аль нэг сэдвийг ч юм уу, аль нэг бодлыг, аль нэг их зүйл, мэдрэмжийг бусдад илэрхийлэх тухай зүйл шүү дээ. Тийм тэгэхээр угаасаа ингэж бичих дуртай, унших маш их дуртай, тэгээд бичих дуртай. Тэрнтэйгээ адилхан яг энэ 10 дугаар ангид л авч байгаа махтаа энэ дээр гараад энийг би ингэж бодсон, энэ талаас нь харсан гэдгийг шууд ингээ амаараа хүмүүст хэлж байгаа шүү дээ. Би ч өөр амар сандрав. Ямар сандаг байсан шиг одоо ч гэсэн амар сандардаг. Бүр ингээ гар салгана. Гэхдээ тэрийг ингээ хүмүүст хэлж байгаа нь, илэрхийлж байгаа нь ямар нэгэн байдлаар хүмүүс тэрийг сонсож хүлээж авч сонсож байгаа нь угаасаа л одоо миний ингээд дуртай, хайртай байсан зүйлийн нэг хэсэг нь юм шиг лээ. Тэгэхээс бол бүр амар мундаг нэг мэтгэлцээт ч юм уу эсвэл ингээл олон янз янзын мундаг ихтгэлүүд тавьдаг тийм биш шүү дээ. Зүгээр л жоохон бахта хичээлж исэн одоо дурсамжаа эргээд би бодох юм бол
яг надтай ингээд дуртай зүйлээр маань холбогдчихсэн юм билээ. Илэрхийлэх гэдэг зүйлтэй, бичих гэдэг зүйлтэй холбогдчихсэн болохоор хайртай дурлаад ингээд хичээлээ яваад гэсэн мөлий. Ааха. Нэг цэцэг өөрийгөө бас их дараахан тодорхойлж байна. Миний мэдгээр бол ихтгэлүүд нь бас сайн штэ. Нэг цэцгийн ихтгэлүүд сайн байсан. Хамгийн хүндэлдэг ихтгэж байсан бэ? Итгэгч ээ. Тий. Хүндэлдэг ихтгэж. Багш маа л байсан да. Багш нэмлээ. Багш. Яг 10 дахь ангид нөгөө нэг ихтгэх хурлын клубд явж хахад манай багш Батны багш маань тий байсан. Ер нь ингээд уран зохиолт дуртай, бичих дуртай гэж юм. Яг ийм болоход нөлөөлсөн хүчин зүйл, налис зүйл зохиолч хэн байсан бэ? Энийг болохоор би бодохдоо ямар нэг хүн гэхээсээ илүү ийм цаг хугацаа гэдэг юм шиг надад санагдсан. Хин нэгэн гэхээс илүү хин нэгэн гэх юм бол мэдээж манай дунд сургуулийн багш Баалмын багш маань байх болно. Бидэд хамгийн одоо ном уншуулад уран зохиолтой танилцуулж исэн. Тэгээд чи бичиж чадах юм байна гэж надад одоо хамгийн тийм мэдрэмж төрүүлж исэн. Хүн ихтгэл өгж исэн. Хүн манай Баалмын багш 17 дугаар сургуулийн сургууль сурдаг байхад дунд сургуулийн маань Монгол уран зохиолын багш ангийн багш маань яг тэр цаг хугацаа гэж ярих юм бол жоохон бот би ингээ гадаа гараад ийм шилний хэлтхийнүүд байгаас янз янзын өнгөтэй пивний ч юм уу эсвэл ямар нэг ундааны ногоон бор ийм жижигхэн хогон дээр идэг ийм шилний хэлтхийнүүдийг түүгээд тэр хэлтхийгээр ингээд нэг нүдэн анжаагаад анилгаж байгаа нар марлуу хараад ингээд эргэн тойрон руугаа харж мараад тэгээ байждаг тийм хөлтөөс аахгүй. Тэгээ эсвэл ингээд шоргоолж ажиглаад ч юм уу эсвэл яг үйл нүүхийг ямар хэлбэрлүү шилж байгааг ингээд амар их ажиглах гэж хичээдэг. Эсвэл нэг шоргоолж нэг газараас нөгөө тийшээ хаашаа явж байгааг баг дагаад ингээд хараад ингэж явдаг. Тийм хөлтөөс аахгүй. Тэр цаг хугацаанууд амар олон зүйлийг сануулж хаад дэлхийн ертөнц одоо надад төрж байгаа мэдрэмжүүд тэгээд одоо өрнөж байгаа үйл явдлууд ямар нэг зүйлээр бүгд хоорондоо уялдаа холбоотой юм шиг нэг юм юмэр чимдээ аягуулсан яг үгээр хэлэхээр үесэн чаддгүй гаднаа нэг тийм мэдрэмж байдаг. Тэр мэдрэмж ингээд би миний дотор ингээд байгаа л гэдэг гэсэн. Би 1-5 дахь хүртэл баг ингээд юм дуурдгүй нэлээд даруухан хэртэгээ хамт нэг ширээнд суучдаг. Тэгэл хэртэгээл ярьдаг өөр хүмүүстэй юу ч ярьдаггүй. Тийм дуугаа хөхтэйс аахгүй. Тэгсэн хэрнээ дотроо нэг мэдрэмж тэр үедээ ч гэсэн мэдэрсэн. Дотроо нэг мэдрэмж мэдэрсэн. Тэгээд яасын тэгээ хамгийн анх 5 дахь ангидаа нэг тэмдэг бэлгэнд аваад тэгээ тэрнээс өдрийн тэмдэглэлтдэг болоод одоо ч ерөөсөө банк хөтлөг өдрийн тэмдэглэл. Тэгээ тэрэн дээр нөгөө нэг мэдрэмжүүд сонин над төрсэн байсан сонин зүйлсийг ингээд буулгаж эхэлсэн баггүй тэмдэг дээрээ бичээд. Тэгээ яг тэр цаг хугацаал уран зохиолт хайртай байх. Би магадгүй уран зохиолтой байхаа амьдрал дүүхэн болмоор юм гэж бодох эхлэсэн баха. Яа баах юм ярьчлаа. Тэгэхээр гоё бас тийм мэдрэмж шилжиж чинь. Чиний яг ингээд дотор илэрхийлэх гээд байгаа мэдрэмж надад ч их айгүй гоё мэдрэгдэж чинь. Гайхалтай хүсэл байна. Сайн гоё мэдрэмж байна. За тэгээд өнөөдрийн маань подкаст энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд зочин маань сонсогчтой хандаж хэлэх үг байна. Манаас нэг удаа сайтаар зочлоорой. Тэгжлээд байна. Яа, ямар ч гэсэн усны гудам сайт бол үнэхээр нийгэмд хэрэгтэй, соён гэгэрэл хэрэгтэй, залуучуудын боловсролд хэрэгтэй сайт болжээ. Энийг бол би зүгээр сонсоод ямар хэрэгтэй гоё сайт болсон бэ гэдэг ийм бас сэтгэл суулаа. Тэгээд өнөөдрийн миний урилгыг хүлээж авсан их цэцэгтэй баярлалаа. Баярлалаа. Маш их баярлалаа. Ерөөсөө ингэж нэр ярих юм юу гараагүй юм шүү дээ. Боломж надад ерөөсөө гараагүй юм байна шүү дээ. Сайтын тухай ч юм уу одоо яг болж байгаа бүх зүйлийн тухай ярих боломж ерөөсөө гараагүй юм байна шүү дээ. Баярлалаа. Баярлалаа. Алхамаар подкаст маань энэ хүрээд өндөрлөж байна. Алхамаар подкастынхаа дараагийн дугаарт дахин уулзцгаая. Баяр таа.